Бидний 12 цагийн орчимд 97 дугаар сургууль дээр очиход эцэг эхчүүдийн төлөөлөл хэвлэл мэдээллийн хэрэгслэр тус сургуулийн 70 хүүхэд суряагийн халдвар авсан гэсэн мэдээллийг аваад сургуулийн удирдлага багш нараас тодруулахаар ирсэн байхтай таарсан юм а. Эцэг эхчүүд хэр мэдээлэлтэй та мэдээгүй. Мэдээгүй. Би сойгоор ээж авахтай асуулаа. Юус мэдээгүй. Тэгээ арангаад байсан манай эмэгтэй дүү мэдээд одоо нэгээс орох юм. Багш нэрсэн мэдээгүй тэр мэдээлэл авахгүй гэж. Тэгээ манай хүүхдүүд 2 дугаар ангийн хүүхд. Танаа ингээд ямар нэг юм тань хүүхд янз янз юм зорчсон нэг юм ч манайд орж ирсэн яа манай ангид. Тэгээд ийм янз янз юм хэлсэн үү гэсэн юу ч хэлээгүй нэг юм ч орж ирсэн л гэдэг юм. Тэгээ би сандраа шиг гүйж байгаа байхгүй. Тод мэдээний сурвалжлах баг за дээрх мэдээллийн мөрөөр яг одоо 97 дугаар сургууль дээр ажиллаж байна. За 97 дугаар сургуулийн удирдлагуудын зүгээс за 389 хүүхдийг Сүрьягийн тандалтын шинжилгээнд бол хамруулсан нь үнэн. За гэхдээ үүнээс 70 хүүхдийн болов сорил нь бол өөрчлөлтөй гарсан. Энэ нь бол халдвар авсан гэсэн үг биш гэсэн ийм тайлбарыг өгч байгаа юм. Ингээд үзэгч та бүхэнд одоо үргэлжлүүлэн 97 дугаар сургуулийн захирал Алтан цэцгийн яриаг хүргэе. За сорил ерөөсө төлөвлөгөөд ингээд сорил авагдсан байгаа сургууль дээр за энэ сорилд хүүхдүүд мань хамрагдаад 70 хүүхэд бол сорил өөрчлөлттэй гэдэг ийм үр дүн илэрсэн. За тэгэнгүүт энэ 70 хүүхдэд тэгвэл нарийн шинжилгээнд оруулъя яаж оруулах ёстой вэ гэд. За ингээд эрдэнэтгийн зургийг авахуулаад за энэ 70 хүүхд бол ямар сүрээгийн одоо өвчлөлгүй байна гэсэн ийм тодорхойлт бол гарсан байгаа. Тэгэхээр манай сургууль дээр одоо албан ёсоор хэлэхэд бол тийм сүрээгийн өөрчлөлт гараагүй. Сүрээгээр өвчлсөн хүүхэд бол одоогоор бол байхгүй байгаа. Тэгэхээр эцэг эхчүүд маань ч гэсэн энэ тал дээр бас тайван байж болно. Тэгвэл сорилтын өөрчлөлт гэж юу вэ? Сорилтын өөрчлөлт гэдэг нь хүүхэд шинжилгээ авсан хэсгийг усанд норгох, маажих, халуун ногоотой хоол хүнс хэрэглэсэн тохиолдолд за тухайн газар нь улаах эсвэл томордог байна. Түүнээс биш сүрээгийн халдвар авсан гэж шууд ойлгож болохгүй гэсэн юм а. Харин 97 дугаар сургуулийн 2 сурагч булчирхай сүрээгээр өвчлсөн нь үнэн. Гэхдээ энэ сүрээ нь халдвар тараадаггүй гэсэн эмчийн бичиг байгаа гэсэн тайлбарыг өглөө. Ямар ч юм бол халдвар төвчин судлалын төв дээр 2 хүүхэд бол бүртгэлтэй байдаг юм байна. Тэр нь болохоор гүйлсэн булчирхаан сүрээ гэсэн. Тэгтээ тэр нь бол бас халдвар тараахгүй гэдэг тийм бас бичиг юмнуудаа аав ээж нь барьсан явж байна. Энэ бол зөвхөн юм сүрээгийн юу болохоос ш одоо энэ халдвар тараадаг тийм цээжний сүрээний онцтой бол биш ээ гэдэг. Тэгэхээр 2 хүүхдийн хувьд бол аль 12 сараас эхлээд эмчилэгдээд явж байгаа ийм статистик бол халдвар төвчин судлалын төв дээр бүртгэлтэй байдаг юм билээ. Одоогийн байдлаар 97 дугаар сургууль сүрээгийн халдвар авсан нэгт сурагч байхгүй гэсэн Баянзүрх дүүргийн эрүүл мэндийн төвийн сүрээгийн диспансерын хариу гарсан байна.